Монголын инновацын 7 хоног 2021 өнөөдөр эхэллээ. Шинжлэх ухаан, инновац, технологийн судалгаа, шинжилгээ болон эрдэмтэн судлаачдын нөөцөд тулгуурлаж, төр хувийн хөвшлийн хамтын түншлэлийг бүрдүүлнэ гэдгийг боловсрол шинжлэх ухааны сайд инх амглан онцоллоо. Боловсрол шинжлэх ухааны сайд инх амглан үйл ажиллагааг нэгжилсэн үгэнд цаашид инновац технологийн салбарын санхүүжилтийг зорилт төвшөнд хүргэх, санхүүжилт хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхээс гадна зөвхөн улсын төсвийн санхүүжилтээр дэмжих гэхээсээ илүү төр инновацыг хөгжүүлэхтэй холбоотой харилцан ашигтай таатай нөхцөл бүхий хувийн хөвшлийн аж ахуйн нээж бизнес эрхлэгчид эрдэм шинжилгээний байгууллага эрдэмтэн судлаачдын хамтын ажиллагааг дэмжсэн эргэцэн зохицуулалт хийнэ гэдгийг онцоллоо. Ойрын одоо жилүүдэд болов бид нар энэ төрөөс инновацийн талаар баримтлах бодлогын бичиг баримт за үндэсний инновацийг хөгжүүлэх хөтөлбөрүүдэд бас шинжилж батлах за инновацийн үйл ажиллагаанд одоо аль аль чиглэлүүдэд бид нар тэргүүлэх чиглэл болох вэ гэдгийг одоо тогтоох за энэ дээрээ үндэслэж одоо хөрөнгө санхүүжилтийн засаглалын асуудлуудыг тодорхой болох ийм эргэцүүлэн шинжилгээүүдийг хийх ийм шаардлагууд байна. За мөн шинжлэх ухааны технологийн сангийн санхүүжилтийг ил болгох, цахим болгох зам шилэн болгох ингээд энэ шинжлэх ухааны технологийн сангаас бүх инновац мэдлэг технологи үйлдвэрлэж байгаа энэ бүх хүмүүсийн энэ санхүүжилтийн хүртээмжийг дэвшүүлэх юм одоо шаардлагууд байна гэж үзэж байгаа. Монгол улсын хувьд дэлхийн зах зээлийн түүхийн эдийн үнийн хэлбэлцлээс хамааралгүй нэмэн өртөг ихэр шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Хүн амын боловсрол, үндэсний шинжлэх ухаан технологийн хөгжлийн төвшинг эрс дэвшүүлж олон улсын төвшөнд хүргэх үндэсний өрсөлдөх чадварыг сайжруулах зэрэг олон талын ач холбогдолтой инновац тулгуурласан үйлдвэрлэл үйлчлэгээ хөгжүүлэхэд онцгойлон анхаарах шаардлагатай байна. Өнгөрөх 2020 онд шинээр бүрдсэн улсын их хурал Монголын парламентын түүхэнд анх удаа инновац цахим бодлогын асуудал эрхэлсэн байнгын ороотой болсон нь бидний хувьд томоохон ахиц дэвшил юм а. Төрийн хууль тогтоох дэд байгууллагын төвшөнд инновац цахим бодлогын асуудлыг авч үзэж цаашид энэ салбарын хууль эрхцүү орчин төрөөс авч хэрэгжүүлэх арга хэмжээний бодлого дэд бүтц үндэсний инновацийн тогтолцоо үндэсний инновацийн эко орчны бий болгоход томоохон ахиц дэвшил болох нь дамжиггүй юм а. Өнгөрсөн хугацаанд мэдлийн эдийн засгийг хөгжүүлэхэд баггүй анхаарч инновацийн хувь тогтоомж төрөөс инновацийн талаар баримтлах бодлого үндэсний инновацийг хөгжүүлэх хөтөлбөрийг шинжлэн батлах инновацийн үйл ажиллагааны тэргүүлэх чиглэлийг тогтоож хөрөнгө нөөцийг төвлөрүүлэх боломжийг бий болгох зэрэг инновацийн хувь эрхцээ шинжилгээг бүрдүүлээд байна. За 2020 оны байдлаар шинжлэх ухаан технологи инновацийн үйл ажиллагаанд ЯМ агентлагийн харьяа 17, шинжлэх ухааны академийн харьяа 14, ихтэй сургууль 31, хувийн хөгжлийн аж ахуй 16, нийт 68 эрдэм шинжилгээний байгууллага тэдгээрт нийтдээ 6109 ажилтан ажиллаж байгаагийн дотор 2877 буюу 47% эрдмийн зэрэг цолтой албан хаагчид эзэлж байна. Засгийн газар орон сууцчлах 3 их найд төгөр